хүүг гэдэг багшаа одоо эсвэл тийм батарч ярьж байгаа ингээд дэлхийн ахлын боловсруулалтын талаар хандлага өөрчлөгдөв. Тэгээд хандлага өөрчлөгдөж байгаагийн энэ хандлагыг нийцхэн бол хамгийн гол чухал зүйл бол юу вэ гэхэд тэр энэ сургамж заахаар зүг бол энэ боловсруулалтын үндэсний өөрчлөлтөд зэрэгцүүлж ингээд явах шаардлагатай байгаа учраас одоо дэлхийн ахлын зүг гэдэг маань педагог гэдэг айлтгал юм. 18-19-р зуунд хөгжөө, 19-р зуунд Европ, Америкт хөгжөө авч ингэж хөгжсөн педагог маань 1974 онд Америкт нь одоо насан туршид болцрол гэдэг чинь өөр юм аа. Тэгээ энэс ахиж үзэх хэрэгтэй гэж бодож ирсэн ба. Одоо тийм үзлэрэнд гаргаж хөгжижсэн бол 2000 онд Австралийн Cross Universal Cross University-ийн эсрэгийн одоо багш нар Hayes Cannon гэдэг юм хүмүүс бол Hugo гэдэг юм их одоо энэ хөгжлийн сургаал заахаар зүүн хөгжлийн одоо дээж хат болж байна гэдэг нь гаргаж ирсэн юм аа. Тэгээд Баларч багш, Лавсан багш гэдэг гурав бол юу гэхээр энэ Америк, Герман, Австрал, Орос эрдэмтдийн энэ талаар Hugo-г хэрхэн хэрэгжүүлж байгаа энэ нарийн юу ямар одоо өнцгөөс харж байгаа энэ бүх бүтээлүүдийг уншаад мэдэн дүгнэл тэгээд энэ нөгөө сэтгүүл гаргасан байгаа тийм тодорхой агуулт нь тэгээд энэ өнөөдрийнхээ энэ презентацаар одоо гол агуулга утга юм гаргаж хэлэх юм аа. Тэгэхээр өнөөдөр насан туршийн боловсрол тогтвортой өвчлөлийн гол зорилго болсон тэгээд сургам цаа харах зүүн суралцах бидээ суралцах гэдэг юм аа зүгээр одоо нөгөө дээр үед одоо бид нар ингээд жишээ би англи бидаа сурч ирсэн энэ суралцсан биш юм аа гэдгийг ойлгохын тулд мөлөө бас онлайн бодлоо практик юмнуудыг оруулчихсан байгаа. За тэгэхээр агуулга бол ингээд ерөнхийдөө бол ер нь өрөг үзэлтэй багшлахуу бас хүнсэн агуулгыг бий болгох үндсэлх нь юу юм бэ? Би сайн сонсогдлоо тийм энэ бол нугасхийн талаар гадар өөрчлөгдөж байгаа байх тийм. Тэгээ багшлахуу ба суралцахуун үрдүн сургал заахаар үүн хандлага ач холбогдол өөрийгөө чиглүүлсэн болон зорилготой суралцахуу гэдэг юм аа. Энэ нөгөө англи хэл дээр ер нь бол монголоор зүгээр орчуулсан байх юм ингээд батчих заяа. Тэгээ педагог андруу педагогийн харилцаа дүрмүүлэлтийн дүгнэл хэрэгтэй байх хайгуу төсөглсөн материал ингээд ярих юм аа. Тэгээд тавсрын зөвлөл маань ирэх ирж ихний слайдыг ярихсан боловч гинти ажил гараад ирч байгаа үсрэл би одоо яаж хийжээ. Тэгэхээр багшиг сайн дурдж сайхан сүрийн тань гэсэн том одоо презентац тавилаа. Тэгээд бид доош нь ингээд детальчлаад ингээд хэлэх юм бол боловсролын талаар хандлага хэрхэн өөрчлөгдөж байна гэх. Тэгээд би энийг ингээд орчуулах юм бол юу гэж юм хэлэхэд бид нар суралцагчаа зүгээр ингээд нэлхийг хүлээж авах дамжуулдаг хүн болох гэдэг нь эсвэл түүнийг шүүн тунгаа хэрэгэлдэг бүтээгч болох одоо шаардлага гарч ийнө гэсэн энэ хандлага руу явж ийнө гэсэн юм асуулт байна. За тагаа гэхүүн. За Стивен Даунс гэдэг таг хүн мэддэж байгаа Канадын бүтээн юм уу гэдэг юм. Ер нь сахин цогттой орчин үндэслэгчдийн нэг энэ хүн юу гэж хэлсэн бэ гэхээр боловсрол гэдэг нь бидний олддог ямар нэгэн зүйл биш ээ. Олддог зүйл биш. Харин бид нар өөрсдөө бүтээдэг зүйл юм а гэдэг энэ хандлага руу одоо шижих хэрэгтэй байна гэж хэлсэн байгаа. За тэгээд боловсролын талаар хандлагын өөрчлөлт нь бол одоо энэ сургууль за харга зүгээр одоо өөрчлөлт үндэслэл болж байна гэсэн энэ дээр энгийн зүгээр юм аа хэлээ. Тэгээд хуучин хандлага гэсэн бол одоо сургуульд хамруулах хүртээмж англиар бол нь school гэж хэлдэг тийм. Тэгээд энэ маань яаж өөрчлөгдөж байгааг нэг ихээр суралцгын чанар тэгээд юу сурч байна? Сургууль 12 жил одоо өнөөдөр хүүхэд ингээд 12 жилийн ингээд сургууль өндөрлөж байгаа. Тэр дэс юу сурсан бэ? 12 жил зүгээр ингээд сурсан уу гэдэг нь биш. Юу сурсан бэ гэдэг нь чухал юм. Тэгэхээр чанар руу ингээд болж байна. Суралцагч мэдээллийг хүлээн авах дарамжуулж бол суралцагч бол мэдлэгийг шүүн тунгаа хэрэглэгч, бүтээгч. Тэгээд энэ агуулга болон мэдлэг бүтээх орчин бий болгох. Тэгэхээр суралцагч өөрөө агуулга бүтээдэг болон тэр бусад хүмүүсийг агуулга бүтээх орчин бий болгох. Тэгээд чадан болон чадамж болон чадахыг хөгжүүлэх гэдэг. Тэгэхээр энэ дээр бид нар мэдээлэл хуучин юунд бол хүн танин мэдэх хүн мэдлэг явуулдаг шүү дээ. Тэгээд мэдлэг дүгэл энэ мэдлэгээс
чадамж шатхруу шилжиж байгаа юм шилжилт байна. За багш мэдлэг эзэмшүүлэх бол мэдээлэл өдөрцөн зохиол байгуулах гол их хүсэл байсан бол багш бол гол их хүсэл мэдлэг юм маань ингээд тогтцоонтой шүтэн байрлалгандаа ингэж би болд юм байна тий. Гэсэн ийм үзэл баримтлал үүсэж байна. За агуулгаар суралцдаг бол энэ бол когнишн боёо нөгөө мэдлэг гэдэг тань мэдэх үг гэж ярьж байгаа. Бие даа суралцах арга барилд суралцах. Мета эпистемик когнишн руу явж байна гэсэн юм байна. Тэгэхээр педагогос бидний хувьд за суралцагч юу сонсох хэрэгтэй вэ гэдгээр суралцныг ижил загварчлал. Тэг яг энэ нөгөө багш тэгээд хэлсэн тийм дипломын сургалт одоо диплом боловчтой. Энэ маань нөгөө нэг ижил загварчлал байсан бол аль болохоор суралцагчийн потенциал авьяас чадварыг нэм хөгжүүлэхдээ үндэслэн одоо хүүхний бас хоол суралцагчийн сонирхол хэрэгцээг нийцүүлэн одоо суралцагч зохион байгуулах гэсэн. За боловсролын дараагийн түвшинд хүрэх эрсдлэгээ төлөө олохын тулд суралцж байгаа гэдэг суралцсан хэрэгцээг үнэлэхтэй үнэлгээ нь өөрөө суралцах үйл явц болж байна тийм. Тэгээд эрсдүүлэн тунгаах суралцагчийн танин мэдэх өгөгдлийн зэрэгцээ сэтгэлийн дотоод чадамж чадварыг хөгжүүлэх гэдэг. Энэ нөгөө багш төлөвлөн чадварыг хэмжсэн тийм. Тэгэхээр энэ чиг дрогоо юм яаж юм бэ? Зөвхөн одоо оюуны хөгжил дээр анхаарахгүй бас сэтгэлийн ухаан, сэтгэлийн хөгжил дээр анхаарах чиглэлээр явж байгаа юм байна. За, суралцагчийн сурах үйл явц бол олон хүчилтэйгээр хамаардаг. Та бүхэн энэ зургаас харж байна тий. За, тэгээд тэр өөр сайн багш гэж хэнийг хэлэх вэ гэдэг та бүхнээс асуулт хай. Тэгээд би яагаад ингэ сайн багш гэж юуныг хэлэх вэ гэж байгаа юм? Би тааж суралцах уу гэдэг маань багшийн багшаас хүүхдийг бие даа суралцсан арга барил сургахын тулд багшаас илүү их ухаан, хөдөлмөр, одоо шинэлэг байдал энэ бүхнийг бол шаардж байгаа юм гэдгийг бас тийм мессеж өгөхын тулд одоо багшны ерөн энгийн бид нар угээр ингэ ярих юм бол багшны одоо сайн багш гэж хэнийг хэлэх вэ гэдэг. Тэг яг гоо банц хоёрын юм байсан бэ? Багшлахуу болон суралцсан мөн чанарын талаар сайжруу ойлголттай. Тэгэхээр багшлахуу гэдэг юм, суралцахуу гэдэг юм, тэрийн талаар сайн онлайн бөгөөд практик юм ойлголттой байна. А суралцахуу хэрэгцээг нөхцөл байдлыг нийцүүлж хэрэгцүүлэн төсөөлөх чадвартай сэтгэлгээний өөрчлөлт. Тэгэхээр энэ өнөөгийн оюутан бол юу гэдэг юм, хэдэн жилийн өмнөх 23 30 жилийн өмнөх оюутнаас ямар ялгаатай болж байна те. Тэгэхээр эндэнд харуулж багш хүн яаж ажиллах үүрэг чиглэлээ өөрчлөх вэ, сэтгэлгээгээ өөрчлөх вэ гэдэгтэй өөрөө зөвхөн тасан зөвчиж яваад сэтгэлгээгээ өөрчилж шинийг санаачилж ажиллах тий ялгаатай байдлыг үнэлэх хил хязгаарыг тэлж оо боломжуудыг нээж өгдөг тий. Тэгэхээр хил хязгаар гэдэг маань тэр тухайн суралцагчийн суралцах боломжийг тэлж өгөх нэ. За алдаа гаргахыг хүлээн зөвшөөрдөг, санал шүүмж өгдөг, сонсдог, бусад их үүсэл материалыг өгч чиглүүлдэг, хүнд тусалж чад сэтгэлийн сайхныг мэдэрдэг, усны төлөө санаа тавьдаг. Тэгэхээр оюутны зөвхөн оюун ухааны явмыг төгжүүлээд тогсохгүй хувь хүн нэг хүн болж төлөвшөлтөнд бас анхаарч ажилладаг. Суралцагчтай дурам өгч дэмждэг. Тэгээд ер нь бол сулгаа хараад байхад элдэх бус юм харилцаа дурамжлал одоо өрцөн оюутан бол ер нь бүтэемч нь муу байдаг тийм суралцах хүсэл ирэмэлсэл нь буурдаг гэсэн юм сулгаанууд тийм. Суралцагчтай бодлоо хэрхэн хөгжүүлэх, сурах арга хэрхэн суралцах, хэрхэн хүн болох талаас зааж өөр үлгэрлэлтэй. Өөрсдөө болон багшлахын үйл ажиллагаанда үнэлгээ өгч судалгаа хийдэг. Тэгэхээр би бол энэ дээр зүгээр л нөгөө ингээд санаанд орсон сайн багш гэж юу гэнийг хэлэх вэ гэдээ бид нар ийм жишээдсэн болохоос энэ бол нөгөө та бүхэн мэдж байгаа багш гэсэн стандарт ястуу гэдэг ийм юм гэдэг бол тэрэн дунд баригдаг үү тий. За. Тэгээд энэ ер нь бол энэ багшлахын ингээд чиглэлийг аваад үзэх юм бол ийм дөрвөн юм хэд ангилаар ингээд хийсэн байгаа тав хааж байгаа. Тэгээд үүнийг дурдж байгаа гол өтөр маань нөгөө бие даач сурцох уу боёо хүүхдийн сурах арга барилыг хүүхдийн сурах арга барилыг хөгжүүлэхдээ багш энэ бүх үйл ажиллагаанд оюутны төлөв гэж бодох нь гэсэн санаа өгч байна. Тэгснээс бие даач сурцох уу гэхээр өө багш чиглүүлэн гэсэн маань за энэ хүүхд сурах би ийм юм өгсөн ийм юм зааж өгсөн гэж хэлсэн гэхдээ бас айгүй их нарийн ажиллагаа шаардаж байгаа гэдгийг бас анхаарах үүднээс ийм сөрөг мэдээлэл өгчээ. Жишээ нь төлөвлөлт болон бэлтгэл ажил гэдэг мэдээж өнөөдрийн боловсролыг арга зүй үүсгэх бол агуулга технологи болон сухан зах зүйн мэдлэг.
суралцсан талаар мэдлэг, суралцсан үр дүн тодорхойлох, нөөц материал их үсрийн талаар мэдлэг, тэгээд суралцсан үйл ажиллагаа уялдаатай төлөвлөх, суралцсан үнэлгээ төлөвлөх. Тэгэхээр багш хүн мэдээж энэ зүйлээ суралцгыг хөгжүүлэхдээ энэ бүхнийг бол өөрөөр төлөвлөлөө явна тийм. Гэхдээ энд дээр бид оюутныг яаж суралцгийг яаж тохиолдох болохгүй, өөрийнх нь сорилтыг яаж хэрэгцээг энэ уялдаж нийцүүлж одоо төлөвлөх вэ гэдэг энэ дээр ахсан. За хичээл заах сургалт явуулах мэдээж суралцгчтайгаа ярилцсан, сурган заах харагдсан онл 10 барилгыг нь агуулга болон технологид уялдуулах гэрэлэх суралцгчдыг суралцгын үйл тодорхойлох чиглэлд суралцгын үйлгээг хэрэгжүүлэх уян хатан эргэх холбоотой байх. Тэгэхээр оюутнуудаа хэрэгжих холбоотой оюутны одоо хөгжиж чадах үйл явцыг үнэлдэг, хэрэгжүүлэн боддог, төсөлдөг, дэмждэг юм байна. За ам зохион байгуулалт бол өөрснөө мэдж байгаа тийм ангийн модыг нарийн бичдэг энэ бол багш өөр юм чинь тийм. Гэхдээ бол энэ бол тэнд бол тэр оюутны хэрэгцээ, хүүхдийн сонирхол, хүүхд өөрөө бас ингээд гаргаж байгаа санаачлах юм нь бол дэмжиж ингээд дэмж энэ үйл явцтай бол оюутнууд харилцах байна. За мэрэгчтэй харилцах гэдэг маань багшлахын үйл бага суралцсан үйлийг эргэцүүлэн тунгаах судалгаа юм. Тэгэхээр ер нь бол зөвхөн ингээд ажиллаж байхад энэ нөгөө манай ингээд боловсролын систем ерөнхий боловсролын сургууль энэ ихтэй сургууль судалгаа гэхээр их том л юм л мэдээж том юм байж болно тийм бид нар ч угаасаа сургууль гэдэг маань нийгэм эдийн засгийн хөгжил одоо инновац хийж багш таар ярьсан тийм инновац хийж хувь нэмэр оруулах үүрэгтэй. Гэхдээ бас судалгаа гэдгийг бас жижиг юмас олгож авах хэрэгтэй. Жижиг юм гэдэг маань одоо энэ өөрийнхөө суралцсан багшлахын үйл явцтай ингээс судалгаа хийдэг. Мөн янз бүрийн олон суралцсан арга технологийн хэрэглээд ямар үр дүнтэй байна, ямар одоо сул тал байна, энийг яаж сайжруулах уу. Тэгэд энэ дээр бүгд судалгаа хийж тийм судалгаач багш авах юм гээд ингэж байгаа юм. За барин чиг үнэн зөвлөлт за энэ яг нь ер нь бол бусдаа хамтран ажиллах. Тэгэхээр хамгийн наад зах нь одоо нэг танхимын багшны хооронд, танхим хооронд, сургууль дээрх бусад сургуулиудтай гээд ингээд ер нь бол хамтын ажиллагаа сайн хөгжүүлэх хэрэгтэй тий. За мэрэгжлийн чиглэлээр бол олон нийтийн байгууллага сүлжээд оролцох, бие хүн мэрэгжлийн хувьд өсөж хөгжих тий. Багшийн мэрэгжлийн үн цэнийг өсгөх улс орны нийгмийн эдийн засгийн хөгжлийн нэр бол. За энийг бодож үзвэл сайн тодорхой хэлсэн байна. Тэгэхээр ер нь бол энэ бол Мишиганы их сургуулийн эрдэмтэд профессор бол энэ ер нь бол энэ бид нар сургалтыг явуулахдаа өнөөдрийн нөхцөлөөр технологийн сайн мэдлэгтэй байна. Тип-хап гэдэг тэр өчсөн үг. Тэгэхээр технологийн сайн мэдлэгтэй агуулга нөгөө өөрхийн мэдлэгийн чиглэлийн сайн мэдлэгтэй педагогийн сайн мэдлэгтэй байж гэж энэ сургалтыг сургалтын үйл ажиллагааг төлөвлөж хэрэгжүүлэх үнэлэх тий өдөртөн зохион байгуулах энэ ажил явах нэг. Тэгээ яг бид нар өнөөдөр төлөвлөж байгаа нэг педагогик нөлөөлж боيو сургалт заах хэрэгцээ мэдлэгийг бид нар яаж хэрэгжүүлэх вэ гэдгээр энэ агуулга технологи тий паслууд энэ сургалт заах аргалуугаараа ингэж хэд бид нар яаж хичээл сургалтын зохион байгуулах вэ гэдгээр л анхаарч ярьж байгаа юм байна. За таа бүхний төр сэтгүүл болон юу гэсэн байгаа хэсэгт мэдээлэл өгсөн байгаа. Тэгэхээр ер нь бол энэ нөгөө сая видео дээр үзсэн тийм энэ сэтгүүг ойл бидэн сурцсан зах арга зүй гэдэг маань энэ маш их онл энэ онлын сурцсан талаар гомд онлын давуу талууд дээр төшөглсөн зөвлөсөн энийг улам чанш хөгжүүлж байгаа гэж ойлгож байна. Тэгэхээр та бүхэн энэ онлуудыг яг өөрчнөө видеож сонирхоод судалнаа. За тэгэхээр энэ гол онлуудаас ер нь энэ бид нар сургал заах арга зүйд нөлөө үзүүлсэн боيو. Одоо бидний YouTube-оор гээд байгаа яриад байгаатай гол онлын юунууд эдгээр гэхээр за энэ behaviorism боيو. Энэ нь бол энэ педагог сургал заах үед авсан гол онлохгүй гадаа төчин зүйлээс одоо ингэж сэтэл өгснөө хариу үйлдэл хийгээд тэгснээр сурсахын үйл явц явагдаа гэсэн энэ онл бол нэгэн одоо педагогийн За дараагийнх нь когнитивизм энийг таа мэднэ тий. Тэгэхээр бид нар бол суралцагч гэдэг маань таних мэдхэн үйл явж ажиллагаа явж гэдэг энэ жан ПЖ гэсэн шүү дээ. Тэгээ дөрвөн англиар 0-2-7 гэдэг ингээд хүний ер нь оюун хан чинь таних мэдхүү чинь ийм насны онцлогоос ингэж хөндж байгаа юм байна гэсэн онол гарч ирсэн. А мөн ер нь одоо багш нар хэлээд нь шүү дээ. Тэр нөгөө
банкны систем гэдэг одоо суралцагчийн оюун төрхийг юм хуучин хайрц гэдэг тэр хайрц руу ингээд мэдээлж хийдэж байдаг ийм зүйл бишээ. Суралцагчид чинь мэдээлэлд ингээд хүлээ аваад боловсруулаад тэгээ ямар нэгэн үр дүнд гараад тэгээ суралцсгийм аа гэсэн юм байна тий. Тэгэхээр энэ онл дээр нөгөө манай энэ юу чинь бас байж ах байгаа юм шүү дээ. Тухурж байгаа. Тэгэхээр энэ онлын энэ онлын чинь доор дүндүү юм шиг хичээл төрхийг хэлэх арга технологиуд байгаа. Тэгэхээр эдгээрийг сайн авч хэрэглээсэй гэсэн үгдээс энэ онлын тухай дуртай байна. Конструктивизм буюу конструктив. Тэгээд энэ бол одоо орчин үед мэдээлэл юу ер нь бол суралцагч бол тэ мэдээллийг бий болгохдоо уурдах олж авсан мэдээлэлтэйгээ холбоо хийдэг. А эсвэл ингээд орчин нөхцөлтэйгээ холбоо хийж ээж тийм ээ. А энэ харилцан уялдаа шүтэлцэн дээр ер нь мэдлэг бий болох юм а гэсэн энэ санаа гадаж ирсэн. За энэ бол нөгөө юм туршлагын хүн ингээд туршлагаас суралцдаг. Тэгээд энэ хэлсэн шүү дээ. Тэгээд код ер нь ингээд туршлагаа дээр алдаа хийсэн дээр хүн эргэлзүүлэн бодож хөшөө цаашаа дээшиж хөгжихгүй болох нь ер нь хүн гэж хөгжихгүй гэсэн ийм санааг илэрхийлсэн байна. За энэ гуманизм гэдэг маань энэ одоо яг энэ манай энэ юуны хүчирхэг суралцдын зах харах зүүн гол үндэс болчиход байна. Тэгэхээр нөгөө суралцагчид маань хүн гэж авч үзвэр. Энэ хэлж дээ шүү. Тэгээ хүн хүний эрх чөлөө, хүний эрхэмцэг ашгүй, хүний потенциал дээр бол анхаарлаа төвлөрүүлж одоо энэ суралцгийг явуулна гэсэн юм суралцгын үйл явцаа гэсэн юм аалах нь тий. Тэгэхээр хүний одоо өөрийнх нь потенциалыг нэг илрүүл түүнийг нь хөгжүүлэхээ гэсэн ийм онцлог байна. За brain based learning гэдэг нь бол тав хүмүүсэж байгаа. Тэгэхээр хүний тахны хөгжлөлтөд тулгуурласан одоо суралцсан загваруудыг бий болгох ийм онцлогтэй. Тэгэхээр энэ бас ингээд манай хөгжлөлт гэдэг бидний яриад байгаа юмны чинь гол онц тулгуур онцлог энэ нь байна. За connectivism гэдэг энэ одоо web зөвхөн бидний чинь их нэгээр ингээд интернетээр бид нар холбогдож байгаа нөхцөл бол суралцхуу бол ерөөсөө ингээд хүмүүстэй хамтран ажиллаж энэ холбогдож ийм суралцдаг юм байна. А бас одоо мэдлэг маань дан ганц ингэж бүтэхгүй нэ олон шүтлэг одоо хамтар хоорондын гэдэг нь олон зүйлтэй шүтэн баримтж ийж ингэж мэдлэг бий болдог юм байна гэсэн ийм санаа хэлж байна. За 21-р зууны чанар гэдэг таны одоо байнга дээрдэж байгаа тийм. Энэ бол анх бол Америкийн нөгөө боловсролын департамент бол гаргасан. За 21-р зууны ингээд чадварыг ингээд харах юм бол 21-р зууны сурцхуу гэж байна тийм. Тэгэхээр энэ гурван тулгуур байна. Нэгдүгээр тулгуур нь бол мэдлэг. Хүн таних мэдлэг үү, оюун санаагаа хөгжүүлэх нь. Тэгээ энэ дотор юу орж ирэх вэ гэхээр нөгөө салбарын гол мэдлэг. Тэгээ энд нь юу вэ гэхээр салбар тундын мэдлэг. Тэгээд одоо өнөөдрийн шаардлагаар аргагүй одоо технологийн мэдлэг очиж байна. Мэдээлэлээр харьцаж технологийн мэдлэг. За энд юу орж ирэх вэ гэхээр мета нөлөөлж гэдээ бид нар яриад байгаа англи дээр тийм Монгол дээр одоо яг сайхан дуулах нь одоо юм хэлэх үү яг мета нөлөөлж. Тэгэхээр энэ хүн мэдлэгээ ашиглаад үйл хийх нь үйлдэл хийх нь акт гэж ярьж байна. За ингэхдээ бол яах вэ? Ийм бүтээж байдаа, шинийг санаачилсан, асуудлыг шийдсэн, шүүнт хүн баасан энэ юм чинь хари юу тийм сайхан харилцаатай тийм тэгээд хамтран ажилласан. Ийм үйлдэлүүдийг хийх нэ мэдлэгээ ашиглах та. За humanistic knowledge гэж survive. Тэгэхээр энэ бол нөгөө шинэ лавсруу багшсаа мэдэн хэлж штэ энэ хөдөлгөөг гэдэг маань ер нь Монголын манай өвөдөцийн маань уламжлалт хийдэг. Нөгөө хүний хүн болох гэдэг санаатай бол дүүцж явна гэдэг маань мэдээ гарч ирэв. Тэгэхээр ер нь хүн биш ингээд суралцах явцдаа эргэцүүлэн хүн байгаа өөрийн гэсэн үзэл бодол өөрийн гэсэн үнэт зүйлс тэгээд бие хүн болж төлөвшдөг юм аа гэсэн энэ санааг хэлж байгаа. Тэгээд ажилт мэдлэлийн үүд чинь амьдралын ухаантай байх тийм энэ бол яг нь ясвар тэрэг сэтгэлийн хөдөлгөөнөө удирдан чиглүүлэх сатал юу чадвартай боيو сэтгэлийн ухаантай стилийн боловсрол гэж одоо сүлжээд бас яриад байгаа шүү дээ. Тэгээд cultural competence гэдэг маань одоо ер нь өөрийнхөө соёлыг одоо үнэлдэг, өвөдөцийнхээ соёлыг үнэлдэг. Дээр нь бас дэлхийн соёлыг, бас соёлуудыг үнэлдэг. Энэ хоёрыгаа бас харьцуулдаг. Тэгээд авгийнхээ юм ухаанаар аль зүйл тохиолддог гэсэн ийм санааг илэрхийлж байгаа маа. За би түрүү ярьж ирсэн. Тэгэхээр энд бол одоо ингээд сулаач гэмтж байгаа болохоор ингээд энэ дэлхийн өртөмс ингээд Вебер холбогдсон энэ нөхцөлд бол бид нар бол энэ антропогогийн гэдэг ер нь
арга зүйл хэрэглэх юм бол энэ ирээдүйд бэлтгэгдсэн суралцагчдыг бид нэр бэлтгэнэ гэсэн юм. Тэгэхээр энэ педагог маань ингээд багшаас шууд одоо нэг чиглэл рүү юм мэдээлэл өгдөөсөн бол антрополог бол энэ юу Herbert гэдэг нь Германы эрдэмтэн гэхдээ энэ Америк Европ боловсрол маш их нөлөөч одоо энэ 18-19-р зууны педагог хөгжижсэн байх шүү дээ. Тэгээд ингээд тэгвэл андрологи яасан бэ гэхээр self directed learning гэж байгаа. Тэгээ нэг яг ингэж тайлбарлана. Энэ нь болохоор өөрийн чиглүүлсэн суралцах уу гэе. Энд бол багш төвтэй. Гэхдээ одоо багш бол суралцагчтай ингээ хоёр чиглэлтэй. Бас хэцэг юм. Тэгээ мэдэх юм. Тэрэнд нь адилхан хариу өгөх юм. Тэгэхээр за хөдөлгөө гэдэг маань ингээ суралцагч төгч болчихж байгаа. Багш бол хажууд бол суралцах боломжуудыг нээх юм хөдч болоод тэгээд багш суралцыг чиглүүлээд энд бол ингээд байна гэсэн энэ санаа бол байгаа ч юм аа. За ингээд энэ тул би англиар тайлбарласны учир нь та бүхэн цаашид ингээд судлаа сонирхвол энэ тэр өөрийн чиглүүлсэн суралцах уу гэдэг маань self directed learning гэдэг. Тэгээд энэ маань юу гэхээр багшууд байна. Багшууд суралцагчтайгаа хамтран ажиллана. За тэгвэл одоо ингээд суралцах зорилгоо тавих тий төлөвлөх тэгээ өөрөө суралцах үйл явц. За энийг юм бас суралцсан гэдгээ өнөлүүлэх, дүнлэгийг тэгээд эргэж одоо тусгах. Энэ бүх явцад бас суралцагч багшийн өдөрдөгчийн доо өөрөө одоо ингэж суралцах энэ learning path, career path гэдэг шиг learning path гэж суралцах дурдлал энэ юм бол суралцагч багшийнхаа дэмждэг системээр өдөрдөгчийн ингэж багаад явах юм биш гэсэн санаа хэлж байгаа юм. За энэ бидний нөгөө бүтэгөөг боёо хилээд байгаа чи энэ self determined learner өөрөө хамсралтсан зорилготой суралцах уу. Тэгэхээр энэ бол хөдөлгөөж боёо бидэн суралцах уу боёо суралцах арга барил суралцах нь хамгийн гол чухал гол. Тэгэхээр бид нар ингээд дэлхийн ертөнцийн хурдан өөрчлөлтөө дээр технологи хурдан өөрчлөгдөж байна. Нэг мэдрэгчлээ 4 жил хөөх сараа гарыг болоо тий. Тэгвэл ажил дээр гараад тэр хөөхөд нийгэм, ажлын байр, одоо юу гэдэг нь өөрөө тухайн нөхцөлтөд тасан цогцолж хэрэгтэй зүйлээ сурхал сурч чаддаг ийм сурах хард байдал сурахыг л бид нар энэ хөтөлбөр буюу инструктор гэдэг. Гэвэл бод андрогоос ялгаатай юм юм бэ гэхээр сурцагч багшийн заавал дэмжлэггүйгээр өөрөө ингээд багш аваад тодорхойлоод багштайгаа ярилцах. Тэгээ багшийн дамжууд нь бол зөвлөж хөтлөх ийм л санаа гэж байна. За тэгээд энэ яг уу саяхан хэлсэн үгүүдийг хэлээд тэгээ бидаа суралцах гэдэг бид нар нэг энэ бидаа суралцах насан туршийн боловсрол гэдэг нэг бид нар өөрөөр ингээд оо бидаа суралцах юм биш үү гэдэг чинь гэж ойлгож болохгүй гэсэн үгээр бид нар ийм сайн үндэслэл өгөд байна. Тэгэхээр энэ өөрөө хамсралсан зорилготой суралцах уу гэдэг маань ийм элементүүд багтаадаг байхны бүтээх суралцагчдад бүтээх хэрэгчлээ олох. Тэгэхээр нэг зам хүрсэн биш. Тэгэхээр бүтээх хэрэгчлөө тэр хүмүүс зугаар илэрхийлж болно. Дижитал илэрхийлж болно. Хөшөөгөө бүтээх бүтээл хийгээд илэрхийлж болно. Тэгэхээр энэ хэрэгчлөө олгоноо. Нэг зам хүрсэн биш ээ гэсэн утгаар холбогдох. Тэгэхээр өнөөдөр багш ярьж байна тийм өнөөдрийн 10 жилийн суралцагч дэлхийн том компаниудтай холбогдоод ингээд ажиллаад ингээд явж байна гэж хэлж байна тийм. За хуваалц, мэдлэгийн хуваалц. Тэгэхээр бид нар мэдлэгийн хуваалцыг одоо бүр ингээд ажиллаж байхад юм танхимаас эхлэх хэрэгтэй. Хоорондоо хамтран ажиллах хэрэгтэй. Бие биенээсээ суралцах хэрэгтэй. Бие биенийгээ дэмжих хэрэгтэй. Тэгжээд бид нар цаашаа хамтар сайн ажиллаж дээшээ бас арай гарна шүү дээ. Энэ одоо Монгол улстай үндэсний хэмжээнд гараад цаашаа олон улс гарах хэрэгтэй тийм. Тусгах. Тэгэхээр тусгах гэдэг нь ер нь эргэцүүлэн тунгаах шүүн тунгаах үйл ажиллагааг ер нь багц суралцах сайн хийж явах хэрэгтэй, сурцгүй үйл ажиллагаа гэсэн санаа гарч байна. За хамтран ажиллах. За энэ бол ойлгомжтой. За тэгээд ерөнхийдөө та хэд ингэж педагог, андрогог, хөтөлбөрийн харьцуулалтыг ингэ хийгээд үзэх юм бол та хэд ингэ хайртай ер нь хамаарлын гэвэл яах вэ? Педагогийн үед яах вэ? Ер нь ойлгосон тийм дөрөв багш төвдөө багшаас ингээд багш болох мэдлэг хүсээ багшаас одоо суралцах хүр мэдлэг авч байгаа юм тийм. Тэгээ андрогогийн үед бол яах вэ? Багш суралцагч харилцан хамтарч ажиллах нэ. А хөдөлгөөгийн үед бол яах вэ? Ер нь бол суралцагч өөрөө бий дааж. Тэгээ түрүү бидэд дурдчихжээ. Ажилтнуудын 4-р хасгалын үед бол энэ
бүтээгөөг бол ideal буюу яг энэ тохирох сурхан захаар зүйн юм аа. Тийм учраас бид нар ерөөсөө педагогоос андруугөр бүтээгөөг рүү юм шилжих шилжилтийн процесс явагдаж байгаа учраас энэ 10 зуунуудын сайн технологиудыг хэрэгжүүлээд аль болох ийшээгээ оцхнэ. За, сургалтын материал. Тэгэхээр сургалтын материал ойлгомжтой тийм педагогийн үед бол бид нэр угаасаа нийгмийн хөгжил, эдийн засгийн байдлаас болоод ер нь суралцсан одоо материал нөөц бол баг байсан тийм. Тэгвэл одоо энэ андрогогийн үед бол яг нь гэхээр энд бол яг 74 онд хэлсэн болохоор насан туршчдын боловсрол гэдэг нэр томьёогоор бол явж байгаа. Тэгэхээр насан туршчдад мэдээж яг нь өөрөө мэрэгчлээ хадгалттай амьдралдаа хэрэгтэй ийм зүйлийг бол сурцгаа гэсэн санаа. За энд бол багш энэ маань сургалтын юм нөөц их материалыг бол мэдээж бүрдүүлж өгөн чиглүүлж өгөн тэгэхээр багш бол ингээд авиаста мундаг оюутнаас илүү сэтгэх шаардлагатай болоод сайн илүү одоо мэдлэгтэй байх шаардлагатай болоод тэгээд эсвэл суралцагч нь айгүй мундаг сайн авиаста өөрөөсөө гэхээс нь мэдхгүй ийм шин юм яриад байгаа юм бол тэрийг бүлээн зөвшөөрч өөрөө судалдаг хамтран суралцдаг ийм одоо чиглэл гэдэг нь болж байна. За сургалт шалтгаан нь үү гэдэг энэ хэлсэндээ бид нар диплом эзэмших юм гэдэг. За энд бол яг хөөрцтэй хэрэгтэй юм суралцдаг гэдэг. Энд бол яг нь өөрийн дотоод нөгөө авиас чадвар дээр тулгуурлах юм өөрийнхөө сонирхол хэрэгцээнд дээр тулгуурлах юм гэдэг. Тэгээ сургалт шалтгаан нь дотоод хүчин зүйлсээс шалтгаалдаг байна. За сургалтын төвлөрөл энэ баг яриг ойлгосон баг тий. Сургалтын төвлөрөл маань яаж байгаа лээ? Педагог үед багш ингээд бүх юм маань бэлдэн тий. Тэгээд тэр дагуугаар ингээд дарааллаар за нэгдүгээр дагуур хийсэн хоёрыг хийлээ, гурыг хийлээ ингээд явах нь шүү дээ. За тэгвэл андрогог дээр явах нь бас харилцсан. За багшаа би энэ дагуу надад таалагдахгүй. Би энийг арай бүтэлчээр хийе. Би өөртөө хэрэгтэй юм яа гэсэн юм санаа бат тий. А бүдүүгөө дээр бол яах нь вэ? Тэр өөрөө хөдөлсөн дөрвөлтөөс олж байгаас суралцагч бол гол шийдвэрийг гаргана гэсэн санаа гарч байна. За сургах сэдэл, тэгээ багшийн гүйцэтгэх хөдөлгөөн бол дээр сайн ярьцсан тийм. За энэ эрдэмтэд гадаад эрдэмтэд бол юу гэж яах вэ? Тэгэхээр боловсрол ажилтнуудын хөсөл хоёрын нөлөө ингээ хайх хэрэгтэй байна. Тэгэхээр энэ education нэг нь бол industry нэг нь бол тэгэхээр одоо бид нэр энэ дөрөвдүгээр хөсөл гэж бичгөөг бол дөрөвдүгээр боловсролын дөрөвдүгээр үе ажил төрчийн дөрөвдүгээр хөсөлийг ол сурамжаа авах заахаар гэсэн болох юм гэдэг ингэж яриад байгаа тийм. Даа дараа. Тэгээд тэгэхээр бид нэр энэ дээр бүгд хийгээд юу гэсэн бэ гэхээр ерөнхийдөө ингээд боловсролын нэг хоёрдугаар боловсрол маань юу байсан байх нь багш төвтэй педагог Behaviorist гэдэг төр юм байна гэж байна тийм арга зүй. Тэгэхээр багшаас сурагчид гэсэн нэг чиглэлээс агуулга эзэмшүүлэг стандарт хийсэн нэг хэмжээ бүгдд таарах гэсэн ийм загвараар явж исэн бол одоо энэ сурагч нь яасан бэ? Мэдлэгийг хүлээн авахч, дамжуулагч, багшийн яриаг сонсож хүлээн авах, тэмдэглэл хөтлөг гэх зүйл. Гэсэн дэх бүтэц бас хандлага илэхгүй одоо сурцгүй байсан юм тийм. Тэгвэл боловсрол 3 буюу энэ компьютер, дижитал энэ юм үзэж байхаар яах нь андрогог сурхан заахаар зөв конструктив арга зүй тий. Багш сурцгын дэмжин чиглүүлэгч төсөлт ажилд суурилсан гэдэг энэ бол яг нь нөгөө ихтэй сурцгын аргагүй одоо ингэ гэдэг нэгсэн юм боловсролын хэлбэр авчирч байна. А тэгвэл энд харьяалалсан бол сурцгчдын одоо төрлийн бол энэ өөрийгөө чиглүүлсэн сурцгын бид нарын нэг бас яг юм яа гэсэн тий. Тэгээ энэ бол энэ үг юу вэ? Чадамж. Тэгэхээр өөрийгөө чиглүүлсэн сурцгоо гэдэг нь мэдлэгийг ойлгоод, чэжлээд ингээд орхихгүй нэ чаашны яхан хэрэглэх шууд угаа хэрэглэх. А энэ багшийн юм зөв юм яриад байна уу? Утаа юм яриад байна уу? Гэвч авь ингээд өгөр хэлэх юм бол шууд тугаагаад тэгээ чааш өөрөө судалгаа хийдэг. Тэгээд оо энэ үний юм бэ? Бодит юм бэ гэж өөрийн үзэлээр өглөө би болохгүй нэ. Тэгэхээр энэ шууд угаа хэрэглэх юм чадамжтай болж байна. Тэгэхээр болог дараах нэг хэсэг та. Тэгээ боловсрол дөрөв гэдэг маань энэ хүчигөөс хэн арга зүгээр, коннективист арга зүгээр,
тодорхойлогдож байна гэв. Тэгэхээр дээр бас хэлсэн багш ол суралцах боломжийг нээх хөдөлж суралцагчийн сургууль явцыг түүний авиас гэсэн сургуулийн дэвсгэлэн бие хүн болон төлөвшөлт нь анхаарал хандуулахар. Тэгэхээр потенциалын нээн хөгжүүлэх тэр хүний одоо ноотмал авиас потенциалыг нээн хөгжүүлэх гэсэн. За энд болохоор энэ нөгөө бидний хүн төхөөр буюу бидан суралцах буюу бидан суралцах харамгүй суралцах одоо өөрөө ухамсарласан зорилготой суралцах уу. Тэгээд энд анхаарах юм байна энэ дээр бид нар метакогнишн гэж ярьж байсан бол энэ эпистемик когнишн гэдэг. Тэгээд эпистемик когнишн юугаар ялгаатай байна гэхээр мэдлэг шүүн тунгаа хэрэглэлээ, мэдлэг бүтээлээ энэ явцтай эргэцүүлэн тунгаах үйл ажиллагаа хийсэн үүдэн нөгөө суралцагч маань яах нь вэ гэхээр үнэн зүйлс итгэл үнэмшлийг хин өөрөө бэхжүүлж тийм доктортой болсон юм шүү дээ. Тэгснээр доктортой болоод тэгээд өөрөө одоо бие хүн болж төлөвшөж байгаа юмаа гэсэн юм санагдаж байна. Тэгэхээр бид нар зөвхөн мэдлэгтэй биш бас одоо сэтгэлийн боловсралтай, оюуны боловсралтай, сэтгэлийн боловсралтай болох чиглэл рүү одоо суралцсан одоо багшлахын үйл ажиллагаа явагдаж байна гэдгийг л тийм л ойлголтыг бид нар чинь тийм. Тэгэхээр энэ гадаадын одоо сэтгэл маань ч ингэж хэлж байна шүү дээ. Тэгэхээр энэ бол тэр шин гарал яг ингээд үйл баримтлалын хувьд манай өвөгдөд зөв анхаарал зөв хүний хүн болгох төлөвшүүлэх гэсэн концепттэй бол ер нь зэрэгтэй юм. За энэ дүгнэлт хийх юм бол бид нар педагогоос андрагоос сүлжээгөө явж гин. Тэгээд ингээд хэлсэн тийм гол энэ бол багш төвтэйсэн бол энд одоо суралцагч төвтэй энэ бол багш суралцагч хоёулаа байх нь тийм энд бол сургууль гэдэг. Энд бол том хүн энэ бол яг сулхай юм гэдэг. Тэгээ онлайн хувьд тэгээ энд бол мэдлэг энд метакогнишн эпистемик комиш. Тэгэхээр онлайн хувьд ерөнхийдөө ингэж хэлж байгаа боловч ер нь бол практик амьдрал ялангуяа одоо Америкийн тэр Джеймстэн гэдэг судлаач бас хэлж байгаа. Бид нар судлаачдын үнэлтээ тэгэхээр энэ бүтэгөө андрогоор хэрглэж байгаа элементүүдийг бид нар энэ заавал энэ сургууль наран жилийн өнгө боловсролын сургуульд ч гэсэн хэрглэж байна. Яагад гэвэл энэ adult education буюу насан туршийн боловсролын онл маань 1974 онд Нүүлэс гэдэг хүн гаргаж ирсэн бол өнөөдөр хүний хөгжил, нийгмийн хэрэгцээ, эдийн засгийн хөгжил, технологийн хөгжил ямар бүгсдэй явж байгаа вэ гэхээр тэгэхээр энд ингэж бид нар ингээд амлалт хэрэгж болно маа гэсэн санаа байна. Тэгэхээр энд яг англи хэлтэй мэддэг хүмүүс бол тэр сургуулийн арга зүй, багшлахын арга зүйн дэвшлүүлэх юм бүхэн вебсайт төсөлд төсөн байгаа. Эндээс их олон санаа авч болох юм билээ. За ашигласан материал гэх юм бол тэгээд энэ дандаа юуны онлайн зайн сургалт насан туршийн боловсролын асуудлаар бүтээл хийдэг Герман, Америк, Орос, Австралиа гэдэг ашигласан байгаа. За та бүхэн баярлалаа. За дараагийнхан. За тэгээд багшийн одоо энэ хэрэгжил одоо энэ хургийн хамгийн сайн анхан ажилт нэг гэдэгээр тэгэхээр бид нараа бүтэн цацал дуусгая. Яагаад гэвэл танд сурцгчийн одоо амьдралд нь өөрсдөгийг нэг сайхан өдөө үйлдэл боловч бол багш сургууль хөгжүүлэгч хүмүүс байна. Танд одоо бүтээчтэй мөрөгөөчтэй байх боломж өгнө тийм үргэлж яагаад бүтэнтэй амьд хүнтэй ажиллаж байна. Бие хүн болоод нэгтийн хувьд өсөж дэвшиг боломж одоо танд байна. Сайн сайхан нэг төсөл. Хоёр жилийн бэлтгэл одоо